Tabii im çıkın odas. İm bilgi Hristiyanlık yanlışlık turhoran burutunda gelce gitti da sultay vücutçin. Tabii im bol ya ho. Onçoğu tüktüm bas. Olsa evli gayetle çalbata. Tim içeriz. Törüs nemig maşısan bürtkülte. Baylıq şadıl. Kendil. Sayın. Tabi kolumçlardı. Gitli mana ulusu. Emig olu ulusu inirişler. Bürtkü hodlan inirişler bürtkü çagaldı. Tegad arvas 24'den. Nirişler bürtkü et. Tegad olu em orjurjuğan şig haragıttık. Энийг одоо олон улсын нэршлиэр бүртгэхдээ одоо ямар бэрхшээл байна? Энэ талаар бас асууя. За хоёр дахь асуудал энэ аудитын дүгнэлтийн талаар салбарын тогтвортой хөгжлийг хангасан систем бүрдээгүй. Бодлогын хувьд залгамж шанар алдагдсанаас үүдэн төрөөс эмийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангаагүй. Өрдөн гүнлээгүй байна. Мөн хүн амыг эмчилгээний өндөр идэвхтэй аюулгүй чанарын баталгаатай эм эмнэлгийн хэрэгслэр жигд хүртээмжтэй хангах ил тод дүн шинжилгээнд суурилсан хяналтад тогтолцоо бүрдүүлэх шаардлагатай байна гэж аудитын газраас дүгнэлт гарсан байдаг. Энэ тав бас дүгнэлт нь очсон байх. Энэ талаар одоо ямар арга хэмжээ авч ажиллаж байна? За 3 дугаар тэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу эмийн зохицуулалтын байгууллагын чадамжид 2 жил тутам одоо үнэлгээ хийж явах ёстой. Баталгаажуулж эмийн бүртгэл тусгай зөвшөөрөл олголтыг шалгаж явах ёстой. Энэ талаар ямар ажил хийж байна? За дараа нь энэ эмийн үнийн талаар асууя гэж бодож байна. За энэ хэрэглэгчээс үйлдвэрлэгчээс одоо хэрэглэгчд хүртэл одоо түрүүн би бас юунда танилцуулсан сангийн сайд бас ойлгоогүй тен дээр одоо тэврийн даатгал дээр 5-8%, гайлын нөт дээр 15.5%, хангын нийлүүлэлт байгуулгын нэмэгдэл 15-45%, борлуулалтын нөөт 10%, эмийн сангийн нэмэгдэл 25-35%, борлуулалтын нөөт 10% гэдэг ингээд эмийн хэрэгслийн газар түрүүн гаргаж өгсөл тэ. Тэгэхээр чи ийм олон нөөт тэгээд энтэй бол батас эмийн үн нэмэгдэж байна л да. Энэ тэр одоо дүн шинжилгээ хийсэн үү? Айлс үл эмийн хэрэгслийн газар буруу юм гаргаж өгч дээ. Энэ талаар асууя. За эмийн үйлдвэрийн талаар асууя дараа нь. Дотоодын эмийн үйлдвэрийн нэмэгдэл 41-98%. За импортоос эмийн хувьд гарал үүсэл бол бас хамаар нь 60-238% нэмэгдэж яа гэсэн юм гаргаж өгсөлд эмийн хэрэгслийн газар.